1 2 3 4 5. Яг тэгшин 3 э. 1 2 3 4 5. За, хөгжимтэй бид нар хараа, караоке, энд караокед ер нь ямар нэгэн караокед орохоор ч юм уу дуу дуулахаар хүмүүсээс зөрөөд байдгийн ганц одоо учир шалтгаан нь хэм энэ хэмнэлийг яг тэгшгэн биш, жигд биш, ингэж явж чадахгүй, зарим нь урт болгоол, зарим нь удаан болгоод ч юм уу дураараа өөрчилдөг. Нэгт, хоёрт одоо ингэ бүжиглэх гэхээр нэг эвсэхгүй ч юм уу те, эсвэл адилхан хөдөлгөөн заасан ч гэсэн зөрөөд байгаагийн гол онш нь ерөөсөө л хэм хийн хэмнэлээ зөрүүлж байгаа. За, ойлоод ингэн. Ма ме ми мо мо ингэл болоо. Ма ме ми мо мо. Аха, өнгөө бодно, хэмнэлээ бодно. Дахиад илэрхийллээ бодно. Yes. Явлаа. И. Ма ме ми мо мо. Өнгөн дээр бол ямар ч өөрчлөлт хийхгүй. Юу ч биш. А а а а а энтэй адилхан. Зүгээр а э и о-гоо л өөрчилж байгаа. Тэр толгой өвдөж юм байхгүй. Би суллаа. Гураа э. Явлаа. Явлаа и. Ма ме ми мо мо. Дахиад и. Ма ме ми мо мо. Ма ме. Энэ дээр дахиад ингээд багш хөгжим сольж байхад хүртэл алга ташилт чинь тэрүүгээрээ явж л байна, яг энэ хэмжээгээр. Алга ташил. Яахгүй, яг багштай адилхан. Яг нэг хүн шиг. Одоо эн чинь нөгөө цэргүүд алхахтаа хүртэл нэг хэмнэлээр алхаж байгаа. Тэрнтэй яг адилхан. Явлаа. Явлаа. И. Ма ме гураа э. Ма ме ми мо мо. А мо о гэхэд багш хоёр удаа л ингэн тэр алгаад ашаад байж гэнэ гэсэн үг. Тэгэхээр хоёул битэрийн хэмнэл сайжирна. Явлаа. Э. Ма ме ми мо мо. Энэ дээр бас алгаад ашаад байж гэнэ. Гураа э. Ма явлаа э. Ма ме ми мо мо. Ма ме ми мо мо. Ма ме ми мо мо. Алга бити үргэлжлүүл. Ма ме ми мо. Өнгө чинь дээш явцгаана. Ма гураа э. Явлаа. Ма наадах чаа. За, алга тийш хэмнэлттэйгээ хамт явъя. Гураа э. Ма ме ми мо мо. Аа, болж байна те. Донтлын нөгөө нэг хөгж багш ингээд өөр болоод ирэнгүүт тэрэн дээр л үргэлжлүүлж чадахгүй те. Гэхдээ дайжгүй. За, дуу руу орё.